За энэ эдийн засгийн одоо нэг чухал бүрэлдэхүүн хэсэг болсон санхүүгийн зохицуулах хорооны орон тооны гишүүдийг дамжих гэж. За нэг хүн нь бол санхүүгийн зохицуулах хорооны дэд дараагаар очих юм байна л да. Тэгээд энэ санхүүгийн зохицуулах хороо гэдэг чинь бол өөрөө энэ эрхэлж байгаа ажил нь Монголын эдийн засгийн маш чухал одоо хэсгийг хариуцж байгаа шүү дээ. Энэ хөгжингөө орнуудын эдийн засгийн бүтцийг аваад үзэхээр хөрөнгийн зах зээл нь 40% тэгээд дээрэс нь банкн дээр нэг 60% ноогддаг. Тэгээд 40-аар харьцаатай байдаг. Тэгээд 18 оны статистикээр бол Монголын хөрөнгийн биржийн тий одоо Монголын эдийн засгийн одоо 12% нь хөрөнгийн зах зээл одоо ер нь банкны улс салбарт 88% нь банкн дээр одоо тогтож байна гэсэн нэг ийм тоо гарсан. 19 оны статистик үзэхээр нийт эдийн засгийн 94% нь банкн дээр 6% нь одоо банкны улс салбарт байна гэдэг. Харамсалтай нэг дахин буурсан байгаа байхгүй юу? Хөрөнгийн зах зээлийн эдийн засгийн эзлэх хувийн хэмжээ нэг дахин буурсан. Тэгээд энэ 2030 гээд одоо хөтөлбөртөө 20% өргөнэ гэдэг ингээд бид бас заасан байж байгаа шүү дээ. Тэгээд энэ хөрөнгийн зах зээлийн энэ харьцаа буураад байгаа Монголд энэ хөрөнгийн зах хөгжихгүй байгаа юм ямар учир шалтгаан энэ хоёр нэг дэвчих соёлоо хариулаач. Ийм асуулт байна гэдэг. Хоёр дагарт бол энэ яг олон талаас сайн бодож томилж байгаа юм байгаа биз дээ. Одоо энэ дэд дараа томилтгүүн нь одоо үндсэн ажилтан юм байна энд ажиллаж исэн. Монголд одоо энэ өнгөрсөн 30 жилийн хугацаанд бол энэ боловсон хүчний томилгоо бол оновчгүй байгаа даа. Манай энэ өдөр хөгжлийн энэ алдаануудын нэг нь бол энэ болгосон хүчтэй холбоотой. Буруу томилгоотой бол. Буруу томилгооноос одоо мэдлэг чадрын хомсдол үүсдэг. Мэдлэг чадрын хомсдлоос мэрэгжлийн бос шийдвэр гардаг. Ийм л одоо харамсалтай дүр зураг байгаад байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ сая одоо саарал жагсаалтанд бас орсон Монгол улс. Эний одоо тэр дөрвөн зүйлийн одоо 2-3 ч байна уу энэ санхүүгийн зохицуулах хорооны эрхэлдэг ажилтай холбоотой. Тэгээ энийг юу гэж дүгнэж байгаа вэ? Та хоёлаа л одоо тэнд ажилладаг хүмүүс юм байна. Доороос нь дэвшээ тэр мэрит гэдэг зарчмаараа л явж байгаа юм байна. Юу гэж үзэж байна? Үнэхээр одоо тэр 2-3 зүйлтэй тэр нөгөө нэг чулуу молдотой холбоотой, өнд чулуутай холбоотой байна уу? Эсвэл тэр одоо нөгөө энэ зуучлалын хөрөнгийн зуучлалын одоо юутай холбоотой байна уу? Энд тайлбар авъя. А хөрөнгийн захыг бол одоо хөгжүүлэх чиглэлээр одоо бид юу хийх юм? Тухайлбал одоо Монголын арилжааны банкудад одоо төврийн зээл ихт 12 их 80 төврийн зээл байна. А гадаад валютаар хадгалуулж байгаа зээл нь дахиад 6 их 80. Ингээд 18 их 80 төгрөгийн хадгаламж байна. Уг нь бол одоо санхүүгийнх нь бүтсэн зөв явдаг эдийн засгийн зөв голдрд явж байгаа зэрэг энэ мөнгө чинь бол нөгөө хөрөнгийн зах зээл дээр эргэлчээд байна. Ягаад Монголд одоо энэ хөрөнгийн зах зээл дээр мөнгө нь эргэлтэхгүй банкнд хадгалагдаад байгаа юм бэ? Энэ 30 жилийн хугацаанд энэ Монголд хөрөнгийн зах хөгжихгүй байгаагийн учир шалтгаан юу байна? Та нар яаж ажиллах вэ? Ямар зорилго, ямар одоо хөтөлбөр дэвшүүлж байгаа? Та нар ихдээ томилж байгаа хүмүүст одоо ямар хөтөлбөр хийж энэ санхүүгийн зохицуулах хорооны ажлыг яаж сайжруулах нь гэсэн ийм хөтөлбөр гаргасан юм. Энийг За нэр дэвшигч нар хоёул асуултанд хариулаа шүү. За хин нэрээ хэлээд 86 дугаар микрофон. За Батмар гишүүний асуултанд хариулъя. Нэр дэвшигч Цэрен Бадрал. За манай санхүүгийн салбар банкнаас хараад дийлэнх хэсэг нь хараад явж байгаа асуудал, тавилаа нэгдүгээр асуудал. Энэ бол үнэхээр манай санхүүгийн салбарын дийлэнх хэсэг нь бол банкнаас хараад явж байгаа. За 18 оны статистик дээр 12 88 гэсэн харьцаа гарсан. 19 оны статистикаар 6 94 гэсэн харьцааг Батмар гишүүн хэллээ. За яг өнөөдрийн 19 оны 3 дугаар улирлын байдлаар нийт манай санхүүгийн салбарын актив маань 39.3 их 80 байгаа.
За үүнээс банкны салбарт 34.9 их 80. За банкнаас бус салбар дээр 4.6 их 80. Буюу 12% нь явж байгаа. За банкнаас бус санхүүгийн салбарын тоогоон задлаад хэлэх юм бол за хөрөнгийн зах зээл дээр 6.3% буюу 2.5 их 80 зах зээлийн үнэлгээг авч үзсэн ба хөрөнгийн мэдээлэл дээр бүртгэлтэй компаниудынхаа за банк бус санхүүгийн байгууллага дээр 1.6 их 80 төгрөг актив байна. За даатгалын салбар дээр 373 төгрөг буюу 1%. За хадгалагч зээлийн оршин дээр 218 тэрбум буюу 0.7% эзэлж байна гэсэн статистик тоо гарч байгаа. А зүгээр сая тэр хооронд нь зөрүү гарчих шиг байна Батмар гишүүний асуултанд. Зүгээр энэ дээр хөрөнгийн зах зээлийн үнэлгээгээ бид нар тооцохдоо хоёр аргачлалаар тооцоод байгаа. А нэг дээр нь бол зах зээлийн үнэлгээгээр тооцчоор 12% гэж гарч байгаа нийт банкнаас бус санхүүгийн салбар маань. За нөгөө тооцоон дээр нь бол активийн үнэлгээ даваад үзэхээр зөвхөн хөрөнгийн зах зээл дээр үйл ажиллагаа явуулж байгаа 54 брокер дилерийн компани активийг 89 тэрбум гэж үнэлж байгаа. Ингээд үзэхээр энэ нь үндсэндээ 0.2 буюу зах зээлийн одоо 19 оны байдлаар гарсан үнэлгээнд дөрөв активаар тооцсон учраас бол санхүүгийн салбарт эзэлж байгаа банкнаас бус санхүүгийн салбарын тоо бол буурсан мэт харагдаж байгаа. Яг бодит байдал дээр бол яг активаар нь үнэлээд үзэх юм бол 16 онд бол банкнаас бус санхүүгийн салбар 4% байсан бол яг одоо энэ активийн үнэлгээг активаар нь аваад үзсэн дээр бол одоо бол 6% гоо ямар ч 2% өсөлттэй гарч байгаа. Энэ зүгээр тооцооллын аргачлалаас хамаарат энэ үнэлгээ нь бол одоо өсөж буурсан мэт харагдаж байна. За хоёрдугаар асуудал дээр хариулъя. За манай санхүүгийн салбарт гол барьж байгаа бодлогын бичвэрэнт маань санхүүгийн Монгол улсын тогтвортой хөгжлийн үзэсгэлэнт 2030 байгаа. За мөн санхүүгийн зах зээлийг хөгжүүлэх 2025 онд хөгжүүлэх хөтөлбөр гэсэн хоёр үндсэн хөтөлбөрийг бид нар барьж ажиллаж байгаа. За Монгол улсын тогтвортой хөгжлийн үзэсгэлэнт 2030 за банкуугийн банкнаас бус санхүүгийн салбарыг 20 он гэхэд 10%, за 25 он гэхэд 12%, за 30 он гэхэд 16% өргөнө гэсэн асуулт зорилгыг тавьж ажиллаж байна. За санхүүгийн хөрөнгийн зах зээлийн хөгжил удаан байгаа шалтгаан дээр бол бид нар бол тодорхой хэдэн шалтгаануудыг авч үзэж байгаа. За нэгдүгээрт манай хөрөнгийн бирж дээр бүртгэлтэй компаниудын үйл ажиллагааны ил тод байдал засаглалтай холбоотой байгаа. Өөрөөр хэлбэл хөрөнгө оруулагчдын итгэлийг татах компани манай дээр одоо бүртгэж чадж гэнэ үгүй юу гэсэн асуудал байдаг. Үндсэндээ манай хөрөнгийн зах зээл байна анх 91 онд өмч өвчлийн зорилгоор үүсэн 475 компаний хөрөнгийн зах хөрөнгийн бирж дээр бүртгэсэн. Энэ дээр бол тодорхой хувь нь бол засаглалын хувьд бол хөрөнгө оруулагчдын шаардлагыг хангаж ажиллаж чадахгүй байгаа. Зүгээр сүүлийн үед бол манад хөрөнгийн зах зээл сонгодог утгаараа хөгжиж ирснийг бол 2005 оноос хойш бид нар харж байна. За 5 оноос 19 он хүртэлх хугацаанд бол нийтдээ 22 компани хөрөнгийн зах зээлээс хөрөнгө татсан. За үнийн дүн бол нийт татсан хөрөнгийн дүн бол нийтдээ 126 тэрбум төгрөгийн хөрөнгийг татсан байна. За энэ дотор бол 19-аас 17 оны хооронд бол нийт 8 компани 70 тэрбум төгрөгийн хөрөнгийг татсан байгаа уу юу нэлээ итгэвчлээ. За хөдөржлөн мэддэвч. Аян 9 хэд вэ? Эндлэх 86 дөрөв. За Батмар гишүүний асуултанд хариулъя. Санхүүгийн зах зээлийн олон талаар санхүүгийн зах зээлийг хөгжүүлэх чиглэлээр хэлж байгаа Баттүмөр гишүүний саналтай бол санал нэг байна. Монгол улсад хөрөнгийн зах зээлийн хөгжил бол харьцангуйс ул өнгөж эхлэлийн шатанда явж байгаа. За сүүлийн 3 жилийн хугацаанд хөрөнгийн зах зээл дээр тодорхой ахиц дэвшлүүд гарч байгаа боловч энийг илүү эрчимжүүлэх шаардлагатай байгаа. За гол асуудал нь Баттүмөр гишүүн цаашид энэ хөрөнгийн зах зээл дээр ямар чиглэл барьж ажиллах ямар бодлого байгаа вэ гэж асууж ийн гэж ойлголоо. Ер нь технологийн 90-100-д шилжиж байгаа энэ нөхцөлд хөрөнгийн зах зээл, ганц хөрөнгийн зах зээл гэлтгүү санхүүгийн энэ салбарт технологи сүрэлсэн санхүүгийн бүтээгдэхүүн үйлчилгээнд маш эрчимжтэйгээр нэмэгдэж байгаа. Эдгээрийг энэ технологиг дэмжсэн энэ бодлого хөтөлбөрүүд дээрээс нь хөдөлгөгцийн орчныг сайжруулах замаар хөрөнгийн зах зээлийг бас илүү хурдтай хөгжүүлэх юм боломж бүрдэх болов уу гэж бодож байгаа. Тухайлбал цахим хөрөнгийн бирж, за мөн
шинээр бизнес эрхэлж байгаа гарааны компаниуд, стартапууд, жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжсэн энэ хөрөнгийн зах зээл дээрс хөрөнгө босох энэ үйл ажиллагааг бас бодлогоор дэмжих юм шаардлагатай гэж ингэж бодож байна. За, хоёр дахь асуудлын хүрээнд саарал жагсаалттай холбоотой санхүүгийн зохицуулах ороотой холбоотой хоёр үндсэн асуудал байж байгаа. Нөгөөт нь алт түүн төдлийн арилжаа эрхлэгчтэй холбоотой асуудал, нөгөөх нь үйл хөдлөл хөрөнгө зуучлалын зуучлагчтай холбоотой ийм хоёр асуудлыг сая энэ намрын чуулганаар мөнгө боох терроризмыг санхүүжүүлэх тухай хуулийн хүрээнд хоёр энэ шин зохицуулт орж ирсэн байж байгаа. За, санхүүгийн зохицуулах хорооноос одоогийн байдлаар энэ хоёр шин салбарыг зохицуулахаар болсон. Тэдгэрийг бүртгэлжүүлэх, за цаашид хяналтын тогтолцоо мөнгө боох терроризмыг санхүүжүүлэхтэй чиглэлтэй холбоотойгоор хийгдэх үнэлгээнүүдийн ажлууд хийгдээд явж байна. Тэгэхээр хорооноос санхүүгийн зохицуулахаараа бол хамтын удирдлагын байгууллага хорооны хурлаараа энэ хоёр шин бүтц байгууллагчтай холбоотойгоор шин нэгжүүдийг байгуулах, энэний шаардлагатай дүрм журмуудыг шийдвэрлэх ийм ажлуудыг хийх шаардлагатай байгаа. Тэгэхээр хэрвээ томилогдвол энэ асуудалд бас илүү анхаарч ажиллах болно гэж. За, Батард нь үг асуулт үг хамт яваа шүү, тийм учраас тодруулах минут байхгүй юм байна. Тэгээр за, Батард нэг шүү. Тийм, дэг байхгүй юм байна. Үг асуулт